Orчуга нэмэ тамил хүлээгээч хүлээ. Э хатан тэмн ганц хүүгийн намайг өршөөгөөчтэй би төмөржин ахад байл шүү дээ. Нэр төмөржин ах байл шүү дээ. Хатантаа төмөржин ах байл шүү дээ. Хатантаа төмөржин ах байна. Боолыг судалж тав. Миний хоо ашгүй амьд гарлаа. Би чамд хэлдэг байсан шүү дээ. Хаант миний хүүгийн амьд орлоо шүү дээ. Аавта, юунд бидний өмнө бүрчүүхэн гөлөг мэт мөчхөв. Хэрэггүй байсан. Би танд эднүс хаад бид боол гэж хэлдэг бид ээ гэж болохгүй. Муу амьд ухаар сайн өх гэдгийм. Хэрэггүй. Аавта байц. Хэрэггүй. Сайн өх гэдгийм. Алив аава. Дөрвөн ордын иш төмөр тайш манай элчийн чихийг огтлон доромжлон буцааж их хааныг баг химээн басамжилсан байна. Энэ хэргийн зөв бурууг шүүх гэж их станарыг өнөөдөр дуудсан билээ. Би санавас дөрвөн орд бид нэгэн махны тасархай. Эрт үеэс нэг тугийн дор нэгдэн нийлсэн улс. Гэтэл зарим буруу санаат ноёдын урвалгаар ордын ард олныг харь дайсны идэш болох гэж санаархаж бүн зүйд нийцэхгүй байна. Дөрвөн орд хаан төрийн эсрэг олон удаа босож төвөг одуулж байсныг бид сайн мэднэ. Тийм ээ. Орд зүгийн суурин иргэдийн өмг дор биднийг дайлахч бодолтой байдаг үз. Ийм самууныг бид баг дээр нь цэрг хөдөл гэж даруул яасан юм. Зөв зөв. Хатантаа дайнд бурдах гэж байгаа юм уу? Би цугаа уншу. Намаг авч яваарай. Хааны нас өдөр одоо данж болчихэр. Төр улс маань төвхнэж амжаагүй бай. Нөгөө тэгүр хатантай ясугсаа нэг дахан дүүсэ байлах нь ямар бол гэж өчүүхэн би бодох юм. Тэх тусмаа. Тэднийг дайлаар мордох нь зүйтэй гэж бодно. Дайн дажингүй инх тунх бай гэтэл тэд өөрсдөө биднийг толхирн дуудаж байна. Би их зэргээ авч иш төмөрөөс ял асуухаар мордсуугаа. Тэр өөрийнхөө гемиг мэдвэс захна. Эс тэгвэл тэнгэр түүнийг гисгэнэ. Ордыг дайлаар мордох цэргийг өрийн хайдаж анжин та өдөрт. Юу гэсэн үг вэ? Гадна та цэргийн өдөрт нь зүйн хэрэг. Харин би таныг дагаж төшөг тулгуур болохыг гэж ярья.